Монгол Ардын Хувьсгалт намын шударга өсөг эрхэмсэн их хурлтай өгийн нуурын хөвөнд боллоо. Намын удирдлагууд улсын хурлын гишүүн лидерүүдээс эхлээд за жирийн гишүүн хүртэл төлөөлөгчд хуран зогссон байна. Хангай мөсний чуулганыг бодлогын болоод бүтцийн шин үе гэж дүгнсэн байна. За уулзалтаар орон нутгийнх гишүүдийнхээ үгийг сонсож за тэдний санаа бодлыг намын цаашдын бодлогодоо тусгах зорилгыг давхар агуулжээ. Шудрагсыг тунхалсан намын хуралдаагаар намын анхан шатны байгууллага гишүүд эмчтэйхэн дуу хоолойг сонсохыг зорьсон байна. Орон нутагт намын бодлого шийдвэр хэрхэн хурж байгаа болон хэрэгжилтийн үр дүнг давхар шалгасан том чуулган болсныг удирдлагууд онцоллоо. Энэ удаагийн чуулган хангаан бүсийнх гэдгээр онцлог Баянгор, Өвөр хангай, Хөсгөл, Ар хангай зэрэг аймагаас гишүүд төлөөлөгчд хүрэлцэн ирсэн байна. Чуулганы Улаанбаатар хотод биш үгийн нуурын хөвөн зохион байгуулсан нь тохиолдох биш гэдгийг хэллээ. Орон нутгийн төлөөлөгчд хурж уулзах тэдний санаа бодлыг намын дотоод дүрм журм цаашдын бодлого тусах зорилгыг давхар агуулсан байна. Ялангуяа анхан шатны нэгж байгуулгын асуудлыг судлаж, гишүүдэд идэвхжүүлэх ажлыг шуулганд хамтдсан гэдгийг намын ерөнхий нарын бичгийн дараах шилэг дам хэллээ. Монгол Ардын Хувьсгалт нам бүсчилсэн намын удирдах ажилтнуудыг оролцуулсан ийм одоо семинар уулзалтуудыг хийхээр төлөвлөсөн. 2014 он бол Монгол Ардын Хувьсгалт намын хувьд намын анхан шатны байгууллагуудынхаа үйл ажиллагааг идэвхжүүлэхэд чиглэгдсэн ийм одоо гол ажиллагаа төлөвлөсөн ийм жил байгаа. Тийм учраас бид хөдөө орон нутгийнхаа намын байгууллагуудын үйл ажиллагаанд одоо би тодорхой чиглэл өгөх хөдөө орон нутгийн намын байгууллагуудын үйл ажиллагаан дээр явагдаж байгаа анхаарал татсан асуудлуудыг авч хилцэх ийм одоо гол зорилготой юм. Монгол Ардын Хувьсгалт намын одоогийн үйл явц, цаашаад ажиллах бодлого, шийдвэр, түүнийг хэрэгжүүлэх талаар ажиллах зарчим, за түүнчлэн намын бодлого цаашид яаж гарах юм бэ, за улсын хуралдах Монгол Ардын Хувьсгалт нам, Монгол үндэсний арчсан намын шударгаас эвслээр дамжуулж яаж бид гишүүд эмжигчдийнхээ санал бодлыг тусгаж ажиллах юм бэ, ямар хууль тогтоол, ямар хууль тогтоомжууд дээр бид ажиллах ёстой гэдээ ингээд маш олон зүйлүүд дээр гишүүдийнхээ санал бодлыг одоо чөлөөтэй сонсож санал бодлоо солилцож байна. Тэгээд энэ чуулганаас гаргасан шийдвэрийг Монгол Ардын Хувьсгалт намын гүйцэтгэх төвчөө хилэлцэж дараагийн одоо бүсийн чуулга уулзалтуудаас гаргасан шийдвэртэй нэгтгэж ингээд Монгол Ардын Хувьсгалт намын болоод шударгаас эвсэлд оруулах цаашаад баримтлах бодлого тодорхойлж ажиллана гэж бодож байгаа. Энэ хангай бүсийн зөвлөгөөнд бол Өвөр хангай, Ар хангай, Баяа хонгор, Хөсөл гэсэн ийм дөрвөн аймагын намын байгууллагуудын идэвхтэн сонгуультнууд бас одоо сумын орон нутгийн төлөөллүүдийг оролцуулсан ийм зөвлөгөө хийхээр бид төлөвлөсөн. А зөвлөгөө мань бол амжилттай болж байна. Яагаад гэвэл зэрэг манай аймагуудад ажиллаж байгаа намын анхан шатны байгууллагуудын төлөөллүүд бол бидний одоо төлөвлөж байснаас илүү ийм одоо хүмүүсүүдийг оролцуулж байна. Тухайлх юм бол одоо Өвөр хангай аймаг, Ар хангай аймагуд бол бас илүү төлхөөсөө оролцууллаа. Хангаан бүсийн чуулган намын дотоод асуудлын талаар ярилцсанаас гадна бодлогын шин үе гэж нэрлэж болохыг намын лидерүүд хэлж байна. Жирийн гишүүд дэмжигчдийн үгийг сонсож тэдний өмнө тулсан асуудлыг шийдвэрлэх намын дотоод асуудал бүтцийн хувьд томоохон өөрчлөлтийн эхлэл гэдгийг онцллоо. Гишүүд дэмжигчд ч гэсэн шүүмжлэх зүйл олон байгааг чуулганы үеэр хүндсэн. Тухайлбал Монгол Ардын Хувьсгалт нам намын бодлого дотор залуу үеирүүгээ хандсан ажилд маруухан байгааг хэллээ. Мөн гишүүдэд идэвхжүүлэх дуу хоолойг сонсох арга хэмжээ цөөн байгааг намын удирдлагууд гишүүдээсээ хэтэрхий тасарч холлоо гэж зэмлэг хүн цөөнгөө байсан юм аа. Энэ бас маш их цаг үе олсон зөвлөгөөн болж байна гэж бид нэр үзэж байна. Энэ зөвлөгөөнөөр бид нар намын анхан шатны 2016 оны намаа яаж ялуулах уу, намынхаа гишүүдийг яаж идэвхжүүлэх үү, намдаа гишүүнтэйг олноор элсүүлэх үү, ямар тактиктай оролцоо талаараа зөвлөж чөлөөт уулзалт сэдвээр ингэж их зөвлөгөөн зохион байгуулж байгаа. Энэ намынхаа удирдлагууд бас баярласан талаас нь илэрхийлье. Одоо 16 оныхоо сонгуулийн тайлтыг боловсруулах, хоёр намдаа үнэлт өгөх, алдсан алдаан дээр суралцах, дахиж алдахгүй байх. Энэ дээр нэлээд нэлээд ярилцах байх, санал шүүмжэлд өрнөх байх ингэж бодож байна.
Чуулга улсын үр дүнд залуусын оролцоог нэмэгдүүлэхэд Монгол Ардын Хувьсгалт Нам гол анхаарлаа хандуулахаар боллоо. Залуу үеийн дуу хоолойг түлхүү сонсож тэдний санаа бодлыг мөрийн хөтөлбөр цаашдын бодлого тусгах ажлыг эхлүүлэх нь зүйтэй гэдэг дээр санал нэгдсэн юм. Намын анхан шатны нэгж болоод намын бүх хороодод чуулганаас гарсан үр дүнгээ хүргүүлж анхаарч ажиллах үүргийг өглөө шударга суралдаа зөвхөн хангаан бүсээр дуусгахгүйгээр намын удирдлагууд хэлж байна. Зүүн болон төв гоён бүсүүдээр үргэлжилж гişүү дэмжигчтэйгээ уулзахаар төлөвлөжээ.